За, одоо Moncable компани, манай компани офисын барилгыг одоо нар батарей хосолсон ухаалаг эрчим хүчээр хангах төхөөрөмж суурилуулах гэж байна. Энэ барилга маань болохоор манай компанийн офисын барилга маань болохоор нэг ойролцоогоо 30 кВт орчмын хэрэглээтэй. Тэгээд 40 кВт-ын батарейтай 25 кВт-ын инверторийн ингээд инвертортэй цогц суурилуулах гэж байна. Энэ чинь нэг ширхэг нь болохоор ингээд 8 кВт-ын батарей байхгүй. Холбох бол бас мангар амархан. Энэ болохоор одоо ингээд энэ чинь хүнд шүү дээ. Тэгэнгүүт одоо энийг өргөх зориулттай л гэдэг байхгүй. За. Энэ энэ лүү орно. Энэний доор чинь энэ орох юм нөхөө байгаа байхгүй юу. Тэгээ шууд одоо энэ чинь зүгээр кабель мабель холбохгүй. энэгээр өөрөө холбогдож шít. Амархан байгаа сте. Батарейнууд чинь хоорондоо уламжлалт. Ингээл па тэгэл орлоо. Одоо дараагийнх нь чинь гол онцлог нь дараа нь ингээд нэмж болно, хасаж болно. Тэрэндээ тохирсон инверторээ солиод батарейгаа бол нэмж хасаад иж болно. Хэрэглээндээ тохируулаад. За, ингээл болоо. 1 2 3 4 5. Ингээ нийлээд 40 кг байхгүй. Энэ чинь нөгөө цэнэглэж хошуун энэ ч одоо хурдан цэнэглэгч. Хурдан цэнэглэгч юм чи бас. Энд чинь бас ингээ ордог хойл мойл. За, энэ одоо нөгөө батарей хоорондох холбогчуудаа холбоно. За, ингээд болоо. За, одоо тэгээд энэ таг нь чи хөөрхөө энэ дээр тууцан гэрэлтэй энэ гэрлүүд нь нэр холбогдно, олон өнгөөр асна. Ингээл хууль руугаа ороод пат ингээл таглах. За, дараагийн таг нь гэрлүүдээ хооронд нь холбоно шүү дээ одоо. За, ингээд холболоо. За, ингээд энэ тал нь болоо. Нөгөө талын тагнууд нь бүгд адилхан байгаа сте. Өнөөдөр энэ дээвэр дээр нарны самбаруудаа суурилуулж эхэлж байна. Урд нь нөгөө юугаа суурилуулсан байгаа. Дээврийн тоноглол панелын сууринууд гэсэн үг. Тэрийгээ суурилуулсан. Одоо тэгээ шууд тэрэн дээр панелуудаа суурилуулна даа. Яа, ингээ бүсээ бүслээд орж. Ингэ штэ. Энэ чи хоёр нэгэт бүсний чи учир нь энд байхгүй. Ингэж хийчээд нэг явдаг байхгүй. Тэгээд тийшээ гараад манай компани энэ офисын барилгад зориулаад энэ чинь нэг 30 кВт хэрэглээнд зориулсан нарны хавтан суурилуулах төсөл явж байгаа. Урагшаа харсан энэ дээврийн налуу дээр 28 хавтан суурилуулахаар ажил маань хийгдэж байна. Одоо бол ер нь ингээд 20 гаруйг суурилуулчхаад байж байна. Энэ суурилуулахад маш хялбар. Бэлтгэц маань хүртэл өөрөө нөгөө зориултын болохоор тэгээд суурилуулахад ерөөсөн ажил хөнгөвчилсөн. Цаг хугацаа маш их хэмнэхээр. Өнөөдөр л гэхэд чи ингээд 18 хавтан ерөөсөө өнөө 2 цагийн дотор ингээд суурилуулчих. За, энэ чинь голын зай чинь бол янзын гоё гарч байгаа ш тий. Ингээл яг л тооцсноор гоё л болж байна доо. Одоо юу яамаар юм бэ? Бүгдийг сайхан ингэчээд тэгээд доороос харахаар нэг юм өндөр нам ийм болчихоод байгаа байхгүй. Тэрийг л янзлаа. Одоо энэний өнцөг мөнцөг чинь ингээд доошоо унтсан тий. Тэрнээс жоохон дараад энийг жоохон өргүүл доод тохируулгуудаар нь нэг талаас нь хөөгөөл бүгдийг. Доороос харахад нэг юм жигд болмоор. Хоёр талын өнцөг нь ингэж өндөр босч ирчээд гол руугаа ингээ хавтгаалчаад. Зориултын ийм төмөр өмөр чи амар юм. Тогтоогч болгоно нэг юм тохиргоотой. Нэг жоохон жоохон дээшээ доошоо бол. Тэгээд тэргээр нь ингээл ерөнхий тэгш мэгш юугаа таар болно даа. За, бид хэд нэг дөрвөн хүний бүрэлдэхүүнтэй. Би нэг ингээд удирдаа зааварлаад тэгээ манай дөрвөн техникчтэй ингээл ажиллаж байгаа. Одоо манай компани нэг эрчим хүчний хэрэглээг бол бүрэн хангах чадaltaй тогтсон систем бий болох юм. Тооцоо гаргачаал одоо суурилуулж байна даа. За, манай суурилуулж байгаа системийн маань яг урд талын хэсгийн 16 нарны панелаа холбоод ингээд аппликейшн дээр харахаар одоо бол 7.8 кВт цагийн эрчим хүч үйлдвэрлээд, тэрнээс 4.6-ыг нь бол манай офисын хэрэглээ одоо шууд хэрэглэж гин гэсэн үг. Энэ хоёрын зөрөө 3.1 кВт-ыг болохоор. Батарей хураагууртаа болохоор хураагаад нөөцлөж гин гэсэн. ОФС хэрэглээг бол шууд ингээд аппликейшнээрээ хянана. Нийт нарны хавтангуудаа бүрэн ашиглалтанд оруулахад хангалттай үйлдвэрлэнэ. Энэ бол манай офисыг бүрэн хангаад бараг илүү гараад төв эрчим хүч рүүгээ нийлүүлнэ гэсэн тооцоотой байгаа. За, ингээд суурилуул дууссан. Анхныхаа машиныг цэнэглэж туршиж үзье хэдүүлээ. Энэ цэнэглэхэд их амархан ингээл залгалаа. За, ингээд сэргээгдэх эрчим хүч Sig Energy Монголд.